Ер нь бол энэ Улаанбаатар хотын түгжрэлийн асуудал бол өөрөө цогц асуудлаа. Тэгэхээр нэгэн цогц асуудал учраас түн дээр цогц шийдэл хэрэгтэй. А түүнээс шууд Улаанбаатарын асуудлыг хариуцсан бүх одоо салбар нэгжүүд бол ажиллаж байгаа. Тухайлбал зам барихын одоо зам тээврийн яам хотын одоо удирдлага хариуцсан л явж байгаа. А мөн одоо замын цагдаа бол замынхаа хөдөлгөөнийг зохицуулаад явж байгаа. За төлбөр хураамж авах асуудал гэвэл их цангийн хамт холбогдсон ч гэдэг юм уу. За мөн одоо сурган хамруулах төр тойргийн үрээнд бас энэ төгжлийн асуудлыг шийдэх ажил бол гол ажил бол шил боловсролын сайт дээр байх шийдэж гэж гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр их олон дор хаяж одоо 6-7 яам шууд оролцож байгаа ийм салбар төгжрэлтэй холбоотой асуудал. За дээр нь ер нь бол төгжрэлтэй холбоогүй салбар гэж хэлэхэд бол хэцүү. Тийм учраас том утгаар нь хотын төвлөрлийг сааруулах гэдэг асуудал одоо миний чиг үүрэг дотор бол байж байгаа. Тэгэхээр хотын төвлөрөл саарна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Улаанбаатар хотод байгаа 500 мянган хүний төвлөрлийг сааруулах ажил гэхээр дагуул хотын асуудал, ойр орчмын одоо улсын зэрэгэлтэй том хотуудын асуудал, за зарим аймагуудын хөгжлийн асуудал хүртэл энэ төр хамаарахгүй сэдвүүд үүсэж байхгүй. А яг одоо Улаанбаатар хотын дарагтай ажилла яаж хуваарлах юм бэ гэдэг асуудал төр ерөөсөө миний гол үүрэг бол би өөрөө нөгөө дунд орж одоо гардаж ингэж шууд ингэж ажлыг булааж авч зөрчилдөж сөргөлдөх юм биш. А энэ олон сайд нар, энэ олон дарга нарыг хооронд нь холбоод яг энэ хөгжлийн асуудал дээр дистратаа одоо шийдвэрүүд бид нар олон иргэд маань яриад нь штэ. Энэ шийдвэрүүдэд гарч өгөхгүй байна их олон сайхан шийдлүүд боломжийн юм байна штэ. Ягаад ийм энгийн шийдэл хийж болохгүй ингээд жишээлбэл жиргэн дээр бичээл хэлдэг байхгүй. Тэгэхээр одоо энэ яриад байгаа юмгаа бид бол иргэдтэйгээ зөвлөлдөж хагаад хөндүүртэй хэцүүч байсан зарим шийдлүүдийг одоо гаргах цаг болцсон. Тэгэхээр бидний одоо хүлээгдэж байгаа миний 9 сард бол ямар ч одоо төгжрэлийн удирдал бол 9-р сараас эхлээд ирэх оны одоо 5-р сар хүртэл одоо үргэлжилдэг. Өглөө өрөө болгон бид нар ч одоо үнэхээр энийг бүрэн мэдэрч байгаа хүмүүс. Тэгэхээр яг энэ дээр байгаа шийдлүүдээ би одоо ойрын хугацаанд ийм шийдлүүд байна, дунд хугацаанд ийм шийдлүүд байна, хэтийн хугацаанд ийм шийдлүүд байгаа. А ойрын хугацааны шийдлүүд гэдэг бол олон улс дахинд бол гарцсан алгоритмууд бол байж штэ. Тухайлбал ер нь бол замынхаа нэвтрүүлэх чадварыг одоо хөгжүүлэх ёстой. А хоёрдугаарт нийтийн дэврийг хөгжүүлэх ёстой. Энэ бол одоо эсвэл богино хугацааны зохицуултууд бол ойлгомжтой тийм та хэд одоо хинч гэсэн зарим нь одоо хүмүүс их шүүмжлэгддэг хязгаарлалт зохицуултын дэглэм үйлчилдэг. А тэгэхээр энэ зохицуулт хязгаарлалтуудыг бол хийх шаардлага бол мэдээж богино хугацааны одоо гол зарчим учраас энийг одоо бас тодорхой хэмжээнд өнгөрсөн туршлагуудаа сургамжуудаа авч үзэж байгаа энийг хэрэгжүүлж явна. А мэдээж энэ арга дээр бол захиргааны аргууд бол бас хэрэглэгдэнэ гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Өнөөдөр гамшигт хэмжээнд замын төгжрэлийн асуудал орцсон. Ер нь бидний сэтгэлгээ бол бас одоо бас асуудлууд бас байна. Төгжрэлийн асуудал. Тухайлбал замын хөдөлгөөний дүрмийг би ч гэсэн одоо их хурлын гишүүний хувьд иргэдтэйгээ уулзаад явж байхад маш олон судлаач улсуудын хэлдэг юм болов дүрм журмаа мөрдөхгүй байгаа хэвэл манай одоо төгжрэлийн бас нэг том хэсэг байгаа. Тухайлбал одоо үзлэгт ороогүй, татвараа төлөөгүй одоо машин хэрэгслэхэд одоо бараг 30-40% нь болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ мэт юм байгаа. За тэгээ Улаанбаатар хотод механик өсөлт бол их байна. Нийтдээ одоо 40 мянган хүн төрж байхад 30 мянган иргэн бол механикаар ингээ бүртгэл дээр нэмэгдэж идэг. Ингээд 70-80 мянган иргэн Улаанбаатар хотыг ингээд нэмэгдүүлж идэг. За дээр нь импортоор одоо маш их хэмжээний машин хэрэгсэл орж ирдэг. Оюутан хөдөөнөөс орж иж байгаа хүмүүс гэдэг юм уу. Маш олон асуудлууд байгаа. Тэгээ одоо энэ асуудлыг би ганцаараа хариуцаад ингээ явах гэж байгаа юм биш. Энэ ерөнхий сайдд энэ засгийн газрын багт бол туслаад энэ асуудал руу болоод анхаарлыг чиглүүлэх, нэгтгэх. Ер нь бол биднэрт чинь нэг тийм салангат одоо асуудал биш. Ерөнхий сайд өөрөө үгэндээ хит хит удаа хэлээд салбар дундын зохицуултыг хийх одоо сайдыг би гаргаж ирж байгаа учраас засгийн газрын хэрэглэх газрын дарга статустай ажиллана гэж одоо хэлээд байгаа нь энэ. Тэгэхээр миний хувьд бол засгийн газрын хэрэглэх газрынхаа даргатайгаа тэгээ хотын даргатайгаа бол маш нягт ажиллаж энэ олон яам агентлаг газруудын санаа бодлуудыг нэгтгэж чиглүүлэх ажлыг бол хийнэ. А иргэдийн тухайд бол иргэдтэйгээ зөвлөлдөн. Ойрын хугацаанд хийгдэх одоо ойрын 2-3 сарын хугацаанд ялангуяа өвөл үл хэцүү байдал бидний угтж байгаа нь үнэн. 2020 онд гэхэд 13 км цагийн урдтай байсан одоо 11 болцсон байж байна. За ингээд зарим тохиолдлууд дандаа тэг зогсолтууд руу орох шинжтэй болцсон гэж байгаа. Тэгэхээр нэгэнт хэцүү хүнд хэцүү таа гэж өвчин өндөрцөн байгаа бол илүү хүнд өвдөлттэй л ийм юм ийм. Тэгэхээр бидний хийх гэж байгаа ажил бол бишэл энэ ажил дээр очихдоо гинтийн ийм санал байсан. Мэдээж хөгжлийг хариуцт гэдэг бол одоо цагт бол ядангуй хүмүүс хариуцлагаас зугатж байгаа юм. Тэгэхээр одоо би бол энэ хариуцлагыг үүрч байгаа учраас хамтын хүч энэ олон эмийг нэгтгэх гэж явна. Тэгэхээр энэ бол өөрөө бас хэцүү дотроо энэ олон улсуудын зөрчилтөө санаа бодол энэ олон санал шүүмжлүүдийн дунд тэгэхээр магтуулах гэж бол би ирээгүй. Хариуцлагаас зугатах гэж ирээгүй. Санал шүүмжлэлийн одоо бай болох гэж энэ санал шүүмжлэл дундуур явах гэж. Гэхдээ энэний дунд зөвлөлдөд хамгийн боломжтой шийдлүүдийг
гаргаа явах тэрнээс удаад хүлээгээд суугаад байх биш. А тэрний төлөө бол элдв одоо зөвлөлүүдийг сонсоод явахд билээ. Ер нь бол энэ баахан хөтөлбөр ялгаж баахан хэрэгтэй шүү. Би бол энэ эларт төслийг хариуцж байгаа тийм хүн бол биш. А тэгтээ ер нь бол бид хэдийн хувьд одоо ингээ яриад байхад хитгэн шийдэл байгаа шүү. Нэг нь бол хүмүүс метро ярьдаг бас. За метрог бид нэр За 20 жил ярьсан за сүүлийн 10 жил их ярьцгаас. За энэ бол метро бол өндөр өртөгтэй зардалтай. Одоо улс орны нөхцөл байдал ийм байгаа үед бол яг одоо шийдэхэд бол хүндрэлтэй асуудал. За BRT гэдээ явж байгаа. Урд доод автобус энэ замын. Тэгэхээр энэ замууд маань ямар билээд юм? Замуудаа бид өргөтгөх чадахгүй гэдэг чинь асуудал. За LRT бол эхний ээлжийн зүгээр төсөл нь бол газар чөлөөлөлт багтаа яармгийн чиглэлийн сансар чиглэл рүү ингээд байх юм ярьсан. Хөшөлтийн өндрийн цаашаа хөгжлийг бодоод. Гэтэ энэ асуудал руу би одоо юу юм түрүүн одоо санал шүүмж дагуулсан энэ асуудал руу орохоос өмнө зүгээр мэрэгжлийн хүмүүсийн үгэлд амгаалье. Одоо бол сайд дарга гэдэг хүн шийдэхтэй биш. А би бол улс төрчүүний хувьд бол ямар юм бэ гэхээр мэрэгжлийн хүмүүсийн үгэн дээр эренб дарааллыг тогтоогоод иргэдэд хэлээд тэгээ бодит байдлыг хэлээд таалах таалахдахгүй хамаа авахгүй шийдлүүдээ гаргаж танилцуулаад тэгээ хэрэгжүүлээд явна. А тэгнээсээ одоо одоо болгоомжлоод санаа зовоодох боломж баглаа л да. Гол нь гамшигтай нөхцөл байдал хойш цушгүй ажиллагаа гэдэг шиг хойш цушгүй шийдэл шийдвэрүүд гарах ёстой. Тэгээ одоо тэр болгоныг бол өнөөдөр одоо тэг нэгних юм арга олон 20 30 40 ийм шийдлүүд манай энэ үндэсний хороноч ажиллаж байгаа. Өмнө нь үндэсний хороог ерөнхий сайд ахалж байгаа. Одоо бол яг одоо их хамгийн сайд боловсролын сайдууд хариуцж байгаа. Тэгэхээр би одоо их хамгийн сайдаас энэ үндэсний хорооны ажил үүргээ өвөөд шилжүүлж аав. За миний их одоо хамгийн гол ихний ажлууд бол үндэсний хороогоо шинчилэн байгуулад тэгээ аппаратус сайдд бас ажлын алба байхгүйгээс хуулиар ажлын алба ингээ зохион байгуулал мэдээж цомхон нийслэлийнхаа удирдлага дээр гол нь суурилсан яамдуудын хамтын ажиллагаан дээр түшгэлсэн ийм байдлаар бол ажил зохион байгуулагдаж явна. Тэгээд хамгийн гол нь бид нар бол нийтийн зовлон учраас бол энэ нэг хэсэг хүнийг одоо чи хийчих учраас гэж суух юм байхгүй. Энд гаргаж байгаа шийдэл шийдвэрүүд хэрэгжүүлэх ажиллагаанууд бол бүгдэнд нь мэдрэгдэх ажлууд. Хинт хинбуут нь ч одоо нөлөөлөх юм. Хөгжлийг бууруулахд зориулсан энэ их төсөн мөнгө хаашаа явд байна гэдэг ийм одоо асуулт байна. Та энэ дээр юу судалж үзв? Хэр их хэмжээний төсөн мөнгө жилдээ юу төсөвлөгддгийг? Одоо хоёр дахь асуулт нь гэвэл намрын одоо хичээлийн шинжил юу юугүй эхлэх чинь тэг зөвсөл тань яриад байгааг эхлэн мэдээж нөө өөр дөрөө гал дуудсан сэдв боловч хамгийн ихний төвжирлийн эсрэг хэрэгжүүлэх гол тактик гэвэл та хэлэв. Тэгэхээр яг төсөв мөнгөний асуудал бол үнэхээр анхаарал татсан асуудал. Яг одоо сая төрүүлээ шүү дээ. Төвжирэл зориулсан гэдэг яг төсөв бол их тийм бас нэг явц ойлголт байна. Төрөө хэлж дээ тийм ээ. Боловсролын яам, зам тээврийн яам, сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам, Улаанбаатар хот гэдэг юм уу. Ингээ ярих юм бол яг одоо саяны таны хэлдэг дүн шинжилгээ хийлгэнэ. Ерөөсөө шууд болон шууд усаар төвжирэл рүү бид ер нь хэрхэн хүчээр зохион байгуулж байгаа гэдэг асуудлыг бол гаргаж тавина. Аа яг энэ чиглэлээр ажиллаж байгаа юм дээр хотынхан бол ажиллаж байгаа. Ерөнхий сайд бол хамгийн тодорхой баримжаатай олон нийтэд хэлсэн юм бол ер нь бол энэ Улаанбаатар хотыг төсөв дээр бол энэ улсаас татдаг мөнгөө багсгаад 400 гаруй тэрбум төгрөгөө ер нь бол үлдээнэ гэж байгаа. Тэгээ энийг бол одоо энэ жилээс эхлээд энэ бол мэдрэгдээд эхлээд ирэх жил бол илүү их мэдрэгдэх ёстой. За тэгээ энэ төсөв мөнгөний асуудал ирэх анхаарал татчих байгаа учраас одоо улсын төсөв удахгүй яригдана. Тэгэхээр энэ сангийн яам хийгдэж байгаа юм дээр би бас энэ дээр оролцоод явна. Ер нь төгжрлийн асуудлыг хоёр хуваах ёстой. Хөрөнгө мөнгө баг зардал шаардах асуудлууд дээр би их анхаарна. Мэдээж хөрөнгө мөнгө одоо хүмүүс ярьдаг. Хөрөнгө мөнгөгөө хийж болохгүй л дээ. Гэхдээ миний хувьд одоо баримтлах сайдын хувьд баримтлах зарчим бол хөрөнгө мөнгө баг зардал хийх ажлуудыг жагсааж хагаад тэр ажлуудыг бол хийж явуулна. Энэ бол цэвэр итвэх санаачлах хүний зохион байгуулалтаас хамаарх учраас энэ ажлууд дээр бол би гол анхаарлаа бол хандуулна. Мэдээж эдийн засгийн байдал хүнд байгаа учраас мөнгө шаардаа суухаас илүүтэй байгаа зүйлүүдэл юм болох хэрэгтэй. Одоо энэ байгаа яамдуудыг жишээлбэл зам барихгүй бол нэвтрүүлэх чадвар сайжрахгүй шүү дээ. Гэхдээ төсөвөөж би бол одоо хамгийн хүнд асууд хариуцж байгаа гэсэн одоо хамгийн дарджин төсөвтэй л байна гэсэн үг. Одоогор бол надад бол одоо сайдын хувьд бол нэг тодорхой төсөв бол одоогор батлагдаагүй байгаа. Яг тэгэхээр засгийн газар баталж өгнө гэхээр өнөөдөр байгаа төсөвт бид тодтол хийхгүй гэхээр байгаа хэмжээндээ гэхээр чи ингээд төрийн хэмжээний бодлого явьж байгаа. Тэгэхээр маш бага зардалтай л ажиллах нь тодорхой. Он дуустал. Тэгээд төсвөө тодорхой хэмжээгээр одоо тодорхойлно. Ажлын алба бүрдээд ирэхээр энэ болгоныг бол сайд хэс л үүтэ мэрэгжлийн хүмүүс хийн шүү дээ. Би миний зарчим бол мэрэгжлтнүүд номер 1. Мэрэгжлтүүдийн үг номер 1. А дараа нь иргэд энд дээр саналаа хэлэх хэвээр. А тэгээд би шийдлийг гаргах хэвээр. Гүйцэтгэлт нь анхаарах хэвээр.